Ni bal, janji suka tu ni. Da, jangan ini kerja hari dimji juga. Ini yang ada hari ini ramai orang susun ini kerja tu supaya ini hari terakhir. Ia mata badan juga tinggi begitu. Yang umur tu ini usus dah nukut betul jauh terkutun. Ia mata hari ini badan juga tak gitu. Biar tuh mukti le meter cuit, air juga. Harum sertai ini asalnya yang orang Australia betul asal tandas. Tapi negit batik cuit dusu usus bersuara cuit. Ia mata bersuara dari tandas cuit. Ia harum sertai. Jadi mahu tuh senjata senjata ini tergum. Atau khusus nukut bas. Яг өнөөдрийн цаг дахлын байдлыг бол дайны одоо байдлаа одоо зөвлөж ярьж байгаа. Үүнхээр ч одоо яг өнөө 50 замын бол одоо бас яг энэ дайны одоо байдлаа адилхан. Тэгэхээр бид бүхний хувьд өнөөдөр бодит байдлаа дүгнээд за одоо зайлшгүй цаашид авахар хэмжээгээ зөвөр төлөвлөж явах энэ алтан боломжууд өнөөдөр Монгол улсын энэ ерөнхийлөгчийн хориг байгаа. Тодтгол яриад байх. Тодтгох асуудал бол бас арай өөр хэлбэр ээ. Тэгэхээр өнөөдөр бид бүхэн одоо төсвийн тодтгохны асуудлыг хэзээ одоо засгийн газар оруулж ирээд хэзээ одоо их хурлын гишүүд хилцээ явах энэ цаг хугацаа хүлээхээсээ илүү энэ одоо цаг хугацаанд хамгийн боломжтой хийх боломжууд энэ хоригийн асуудал байгаамаа. Тийм ч учраас дэмжиж байгаа. Ер нь одоо гол асуудал нь Монгол улсын одоо нийт одоо алан хувийн хөвчлөхийн одоо 80 орчим хувь нь өнөөдөр ингээд сул зогсолттой болсон. Мэдээж одоо улс орнууд хатуу хорой цэрийн одоо энэ дэгэлмийг цахиргааны арга хэмжээг авцсан. Энэ тохиолдолд аж ахуй нэгжүүдээ бас дараа нь яаж дэмжих энэ асуудлаа давхар шийдэж явж байгаа. Энэ асуудлыг л шийдэх гэж одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс оруулж ирсэн. Үндэсний аж ахуй нэгжүүдийн одоо дэмжсэн тэр одоо өрх болгонд сая төгрөг түүний одоо 200 мянган бэлэн 800 мянган үндэсний одоо бүтээгдэхүүнийг хөдөлтөж явах баавчлаа гэдэг тодорхой зааж өгч байгаа. Тэгэхээр энэ л асуудлуудыг бид нөөдөр шийдэх гэж өнөөдөр энд одоо энэ асуудлыг хэлэлцэж байна. Ийм ч учраас энэ хоригийн асуудал бол цагаан олсон хамгийн одоо зөв асуудал юм а гэдгийг миний хувьд бас дахин одоо хэлье. Тэрнээс бол энэ эдийн засгийг одоо энэ богино хугацаанд хэрхэн сэргийх мэдээж одоо бүтэн сарын хугацаанд хатуу хоригд одоо манай үндэсний үйлдвэрүүд ард иргэдмэн байлаа. Энийг нь буцаагаад буцаад богино хугацаанд хэрхэн нөхөж сэргээх вэ гэдэг асуудал дээр энэ үндэсний үйлдвэрүүдийг дэмжсэн баучер явж байгаа гэж ойлгож байгаа. За ойлгоо. Үг хэлчлээ тэ. За дараа нь эрхэм хүшүүнд